Улсын хурлын гишүүн дан бачрын санаачилгаар өргөдлийн байнгын хорооноос хотын статусыг тодорхой болгох, холбогдох хууль тогтоомжид нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудал сэдэвт нээлттэй хэлэлцүүлгийг өнөөдөр төрийн ордонд зохион байгууллаа. Уг хэлэлцүүлэгт улсын хурлын гишүүн өргөдлийн байнгын хорооны дарга Саран Гэрэл, тус байнгын хорооны гишүүн дан бачир, хууль зүйн дотоод хэргийн яам, барилга хот байгуулалтын яамны төлөөлөл болон албаны бусад хүмүүс оролцсон юм а. Хэлэлцүүлгийн нээж өргөдлийн байнгын хорооны дарга Саран Гэрэл үг хэлв. Анхаар шинэ ардч хийсэн үндсэн хуулиас өмнө бол бид Монгол улс гурван хоттой гэж үздэг байсан. Улаанбаатар, Дархан, Эрдэнэ гэсэн гурван хоттой. Айлгийн төвүүд манаас хотын нэм статустай явж ирсэн. За энэ үндсэн хуулийн өөрчлөлтөөр бол Улаанбаатар хот маань нэг Монгол улс маань нэг хоттой. Тэр нь Монгол улсын нийс Улаанбаатар хот. За бусад нь бол ингээд айлгийн төвүүд сум. Нөгөө бидний бахархал болсон хотууд маань айн болж өөрчлөгдсөн байгаа. За өнөөдөр үндсэн батлагтаас хойш 25 жил болсон. За энэ хугацаанд бол хуучин байсан хотууд маань энэ хотын статусаараа байх нь одоо илүү амжилт нийцсэн, илүү хөгжил дэвшил авчрах ийм одоо өчтэй гэсэн ийм хандлагууд бол нэлийн дамгаалж байгаа. Ялангуяа одоо үндсэн хуульдаас өөрчлөлт оруулах асуудлаар эд хилцүүлэг явж байгаа. Зөвлөдөх санал асуулга явагдаж байгаа. Энэ үед бол энэ хотын асуудал бол нэлээд хүчтэй тавьж байгаа. Дараа нь улсын хурлын гишүүн Дан Бочир үг хэлсэн юм а. Энэ үндсэн хуулинд өөрчлөлт орсноос хойш бол сүүлийн 27 жил бол энэ асуудал яригдлаа. Манайх шиг Эрдэнэт шиг одоо орхон одоо Баян өндөр сум гээд 110 мянган хүнтэй сум байхгүй шүү дээ Монгол улсад. Тийм би. Манайх шиг 7-8 мянган хүнтэй баг гэж байхгүй байхгүй юу Монгол улсад. Долоом баг гэдэг багийн дарга гэдэг чирдээс нэг мотоциклтэй нөхөр л байдаг шүү дээ. 400-500 хүнийг л командлж байгаа. Гэтэл яг хөөр манай дээр болохоор 7-8 мянган хүнтэй баг байгаа гэдэг нэг ганц багийн засвар даргатай. Тэгвэл төрийнх нь үйлчлэгийн хүртэл иргэдтэй хөрхтэй хүртэл ийм бухимдалтай л байгаа дах. Бүр наацх асуудал. Манай сумын дарга нэг газрын асуудал ингээд шийдчихээр аймгийн засвар дарга нөгөөх нь хүчнэг болгоод хайчих. Хоорондоо ажиллаа боловсрол хийн. Бүгд наацх асуудлууд айгүй олон төвхтэй үзүүлэлт байх шиг байна. Би айгүй сайн ойлгож байгаа үндсэн хуулинд хамаагүй өөрчлөлт оруулж болохгүй гэж. Гэхдээ миний энэ оруулж ирсэн одоо сүүлийн хэдэн жил ажиллаж байгаа оруулж иж байгаа энэ үйлбэр бол магадгүй зарим хүмүүс хүнд байж магадгүй. Би тийм учраас мэрэгжлийн хүмүүсийг бол бас өөрсдөө саналыг хилээчлэх гэж хэлчихэж байгаа энэ дээр. Саналаа хилээдгээч энэ дээр гэж. Дараа нь хотын статусыг бусад орны үндсэн хуульд хэрхэн тусгасан талаар сэдвээр Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн засаглалын багийн ахлагч Даваа Дулам хотын статусын талаарх одоогийн хууль эрх зүйн зохицуулалт сэдвээр Монгол Улсын зургуулын хууль зүйн сургуулийн дэд захирал Бямж Жаргал нар танилцуулах хэсэг юм а. Хилэлцүүлгийн төгсвөлд Улсын хурлын гишүүн өргөдлийн байнгын хорооны дарга Саран Гэрэлд дүгнэж үг хэлсэн бөгөөд тэрээр өнөөдрийн хилэлцүүлгээс гарсан санал дүгнэлтийг Улсын хурлын төрийн байгууллалтын байнгын хороо засгийн газарт хөргүүлэх юм байна гэж хэллээ.